Монцам агентлаг мэдээлж байна. Атгана хүрээт соёлын төслийн хүрээнд зохион байгуулагддаг Атгана хүрээт хүлэгчэрсэн наадам олон улсын гэрэл зурагчдын уралдаан 3 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдлаа. Монгол улсын соёлын үнэт төв үндэсний тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болсон Монгол адуу түүнийг даасан соёл уламжлалаа өрхөөчтэй өвлөлөнг үлдээх, хамгаалах, түгээн дэлгэрүүлэх, хил орчмын аялал жуулчдыг хөгжүүлэх, соёл өв уламжлалаа хадгалан авч үлдэх, дэлхийд дахин тасвартуулчлан таниулах, орон нутгийн бизнес эрхлэгчдийг дэмжих гээд олон талын ач холбогдолтой наадам жилээс жилд өргөжин тэлж энэ жил Монгол 21 аймаг, Скотер аймгийн 13 сумаас аварга дуучид хүлэгч эрс оролцож аварга тодруллаа. 49 хүлэгч эрс авхаалж Самбагаа сойрж Говьсүмбүр аймгийн Сүмбүр сумын адуучин Манлай жаргал төрүүлж, 2-р байранд Хинтээ аймгийн Батнорм сумын адуучин Жанчивням, 3-р байранд Дорнод аймгийн Матад сумын Баяр жаргал нар шалгарлаа. Аа сайхан оролцлоо наа. Баяртай байна энэ төвд орсон. Өдөр бас олон сайхан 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 залуучууд энэ эренгүү сайхан сайхан аймагын замгад ирлээ. Сайхан боллоо энэ зэ. Өөр төшөө өргөн болосоо гэж бодчих сайхан. Аа энэ жил Атгана өрөөт энэ жил анхудаага ирж оролцлоо. Тий. 2 дугаар ирсэндээ баяртай байна. Өмнө одоо ямар бодлоо байна. Аа өчигдөр нэг хизал адууны бодтой тэнцэнд 4-т орсон. Тий. Өөр бодлоо тэнцэнд орчихсон. Аа энэ жил ирэн 2 дахь тэнцэнд орж ин дээ. Өчигдөр нэг өнөөдөр нэг ороод болоо. А өмнө нас нөлөөдний тэмцээнд орж исэн. Тий. А улсад 2-4 цай. 2016 дортой улсаар төрүүлсэн. За өнөөдрийн тэмцээний талаар сэтгэл зов. Өнөөдрийн тэмцээний сэтгэл бол сайхан болж байна уу? Шудрах. А зүүн зүгтүүд энэ давгуу залуучууд байна шүү. Давгуул өрсөлдөж төрүүллээ. Баяртай байна да. Энэ уяар хос мортны тэмцээнд нийт 9 хос мортон оролцсноос Скотер сумын Амрутын гэр бүл 1-р байранд, Скотер сумын Даш дэлхийн гэр бүл 2-р байранд, Эрдэнэ цагаан сумын Ороолонгийн гэр бүл 3-р байранд тус тус шалгарлаа. А ямар ч байсан цааш цааштай Монгол хүн гэдэг морносоо буух ёсгүй те. Энэ сайхан эрийн хямар сарсан шилэн богддоо ирж ингээ тэргуун байр эзэлсэндээ айгүй сэтгэл өндөр байна. Тий. Цааш цаашдын миний үр хөвгтүүд ингээд байхад Монгол хүн гэдэг морносоо бох ёсгүй шүү л гэдгийг л одоо хэлхэл үлгэж шээ. Морьтой тэмцээнд орж байгаа. Аа орж исэн. Гатан гашуун 3 дугаар наадамд гос морьтонд тэргуун барь эзэлж исэн. Тий. Монгол нууяр шилмэл гүүний үзэсгэлэнтэй мөнгөний эмэл болон хазаар морины этгээд морины эд хэрэгслийг энэ уяар худалдаач байсан наадамд ирэгчдийн сонирхлыг татаж байлаа. Мөн дарханх болон бусад сумдаас худалдаа үйлчилгээ эрхлэгчд ирж хүмүүст үйлчилж баггүй орлоготой батсан байна. Энэ жилийн хувьд Монгол улсын хэмжээнд болж байгаатай холбогдуулан хөл хөдөлгөөн ихтэй цар хүрээ том болсон. За цаашид зарим зүйл дээр ч анхаарах ёстой зүйл байгааг зохион байгуулагчид онцолж байна. Уралдаан жил бүр болно. Дараа дараагийн жилд энэхүү наадамд төрийн болон төрийн бас байгууллага иргэд дэмжлэг үзүүлж хамтран зохион байгуулах хэрэгтэй байгаамаа. За харин цар тахалтай холбоотойгоор хил хаалттай учраас энэ утаад олон улсын гэрэл зурагчид хараахан ирж оролцож чадаагүй юмаа.